За төр хэмнэлийн гадна үйлчлүүлэгчдийн ар гэрээхэн хүссэн газар машина байрлуулснаас автозамын түгжрэл үүсдэг. Эмнэлгүүдийн орц гарцын хүрэлцээмүү байгаагаас түгжрэл үүсэх түргэн тусламжийн автомашин орох зогсоолгүй хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан зам талбай байхгүй зэрэг асуудлууд ихээхэн үүсдэг. За үүнийг зохицуулахаар өнгөрсөн жил буюу 2017 онд Улаанбаатар хотын захиргааны ажилтнаас Шаасны нэрэмжит 3 дугаар эмнэлэг, гимтэл соох судлалын үндэсний төв, хавдар судлалын үндэсний төв сонгоо архын дүүргийн эрүүл мэндийн нэгдлийн гадна тогтчлтын ажлыг хийж, зам талбайг нэмэгдүүлж, за усан оргилуур ногоон байгууламж гэрэлтүүлэх зэргийг зохицоорно гэж гүйцэтгэсэн юм а. 18 он засаг даргаас өгсөн одоо Мөрөнгө төв тусдан дагуу бидний 6 эмнэлгийн гаднах орчин ижүрэн тогтжуулж, ногооруулж ийм аятай тогтоо орчин болгох ажлыг 6 сарын ихээр хэрэгжүүлээд эхэлсэн. Бид нар энэ чигээр явбал 7 сарын одоо наадмын өмнө энэ 6 эмнэлгийг хүлээж авна. За 6 эмнэлэгт нийтдээ нэг 4.8 тэрбум төгрөг тавигдсан. За энэ жил үргэлжлүүлэн их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв Баянзүрх дүүргийн нэгдсэн эмнэлэг, халдварт өвчин судлалын үндэсний төв зэрэг нийт 6 эмнэлгийн гадна талбайг иж бүрэн тогтоох юм байна. За эмнэлэг бүрийн гадна шилмүүс тойн төгөл байгуулах харуулжээ.